UB-гийн алга өдөр байна алаг. Сони юу андаа найз нь ажил төрөл тавлаг. Царайг чинь мартан шахажээ мань бараг. Яг хിവэрэ байна тэр монтажны зураг. Эхнэр хүүхэд байна уу? Ээж аав чинь сайн уу? Гэр хуучин даа юу? Одоо Монгол байна уу? Зав хэр явж нэг газар орцгооё. Хуучны антайгаа бухалж юм ярьцгооё. 10 хэдэн жил болж тааралдаагүй байна. Ойрдоо олигтойхон ярьж хөөрөлдөөгүй байна. Яахав дээ хүмүүс ганц юм зарлаа. Хуучны сайхан зүйлийг яри айжуухан хөдлөе. Үгүй яах вэ мань ингээл байж л байна. Багасаа хүссэн юмаа хийгээд явж л байна. Хааяа нэг хаагуур явдаг бол гэж дурсгая. Энэ миний цомог сүүлчийнх нь антын чам дуусгая. Ойрд харагдаагүй улсууд байна. Сони юу вэ? Альбомоо эргүүлээ ярих юм их байна. Өөр өөрийн байр суурин дээр очицгооч. Хаяж гисэн уулзалтаж хуучнаа дурсгаая. Багадаа дуулдаг байсан хоч нэрээ хിവэрээ юу. Жоохон жинэмээ юу. Дугаар хэвээрээ юу. Сошиал ертөнцөөр л минь мэдэж харах юм. Хааяа таарах нэрээ яриг санах юм. Саяхан болсон сурагтай найз нь баяр хүргэе. Шинэхэн гэр бүлд нь аз жаргал хүсье. Найз нь дуу хуур гэр бүл гээд байж л байна. Ярьвал сонин их байна. Чамаар өөр юу вэ? Манай анги атма байрын зангаа хайчуу. Саадахтайгаа уулзваа элдэв зүйн сонсвоо. Одоо бүгд ажил гээд уулзахгүй нэг юм. Хуучны найз уулзман та нарыг хааяадаа санах юм. За энэ ахаад юу? Аль гараад ир найз. Уулзаагүй удсан байна. Ант чи яг одоо хаана юу? Алуу ант чи хаана? Барих юм байна. Алуу гараад ир найз.